өр гимэн үзүүлж байна. Та бүхнийхээ өнөөдрийн амгалан айлтгая. Бизнесийн салбарын шилдэг захирлуудтай ярилцдаг бизнес өрг нэвтрүүлгийн шин дугаар яг одоо танд хүрэхэд бэлэн болсон байна. Бизнес өрг нэвтрүүлгийг энэ удаа M Oil компани гүйцэтгэх захирал Пунсал Маг онцолж ярилцлаа. 26 настайгаас эхлэн банкны салбраас нэгтийн бизнест орж ажиллан компанида төдийгүй өнөөдрийн хүртэлх хугацаанд салбартаа олон чухал жишг ажлыг хийжээ. Ингээд нефт импортын бизнесийн онцлог болон түүний удирдах арга барилын талаар ярилцсан нэвтрүүлгийг одоо хүлээн авна уу. За сайн байна уу хөсөлгөө захирлаа. За сайн байна уу. Бидний урилгыг хүлээж авч нэвтрүүлэх маань цаг гарган ярилцсан их баярлалаа. За баярлалаа. Нэвтрүүлэгтээ орж оролцуулж байгаад миний зүгээс их таатай. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочин хөтлөгчөөр Air Trans компани дэд захирал Гамбат, Төмөн Шувууд компани гүйцэтгэх захирал Болтнар өргөдөж ярилцлаа. Одоо коронавирусээс болоод дэлхийд дахинд дэлхийн нэвтрүүлэг хямрал эхэлж байна. За юм бүхэл одоо бүтээгдэхүүний үн унжийн л да ялангуяа нефтийн үн бол сая бараг сүүлийн одоо 20-30 жил байгаагүй доод үнэлтэнд хүрлээ шүү дээ. Тэгээд манай Монголд ч бас үнэтэй холбоотойгоор 4-р сард 300 төгрөөр нефт шатгууны үн буурсан. Харин миний сонсноор 12-р сар хүртэл одоо энэ оны дуустал одоо шатгууны үн хөдлөхгүй гэсэн ийм үн тогтвортой байлгах гэрээг танай салбар засгийн газартаа хийчаа гэсэн. Тэгэхээр одоо ингээд зах зээлээс шалтгаалаад ийм хямралын үе эхэлж байгаа нь энэ танай бизнест яаж нөлөөлж байгаа вэ? Мэдээж нөлөөлж байгаа. Энэ ерөөсө ийм том нөлөөлөл одоо миний одоо ажиллаж байгаа хугацаанд ер нь байгаагүй. Тэгээд бүх хүмүүсийн ерөөсө нөгөө нэг юу гэдэг нь нефт шатгуун хэрэглээ ингээд зогсчихдээ юм байна. Одоо энэ цар тахал гарсан таалбогдоод тэр дэлхийн одоо юу гэдгийг нефт импортлогч одоо ОПЕК орнууд ч юм уу тэ албаралтынх нь ажил нь яваад байдаг. Тэгээд ирэхлээр нөгөө их албаралцсан тэрх бүтээгдэхүүнээ чи хааша багтаах юм тэ сав суулгах нь багтамж асуудал хэцүүдэд ирэхтэн зэрэг энэ бүтээгдэхүүнийг авах одоо ийм сав суулгахтай компани байвал бид нар одоо баг төлбөрийн нөгөөд байршуулъя гэсэн ийм одоо үн зарлалаа штэ. А гэлээ гихтэй яагаад тэр хүмүүс хасах руу орж ирчихэд байгаа тийм савны багтаамж байхгүй байгаа байхгүй одоо тэгээ ОПЕК орнод аюу албаралтаа ерөнхийдөө ал багсгаж байгаа мөн докторж болох зорилгоор. А манай Монголын хувьд болохоор яг тэр одоо юу гэдгийг нефт импортлогч орнуудын энэ хямдар юу гэдгийг энэ их албаралцсан бүтээгдэхүүн шууд Монгол руу одоо ирэхэд мэдээж төвөгтэй. Бид нар шууд Оросоос одоо юу гэдэг нь Оросын холбооны улсаас ингээд бүтээгдэхүүн авдаг учраас Оросын холбооны улсынхаа одоо ерөнхийдөө үнийг авч байгаа. Оросын холбооны үн бол одоо нэг 25 орчим доллартай байж байгаа. Тийм хасах үн бол байхгүй. Үн тогтворжуулах гэдэг маань арай 25 доллар биш, тэгэхээр 60 доллар биш. Дунтлын нэг хэсэг дээр бол ингэж тогтвортой үнийг гэрээ хийгээд энэ жилдээ барья гэдэг юм бодлого барьж байгаа. Оросын холбооны зүгээс үнийг хэд унгахгүй байх бодлого шүү дээ. Одоо замын өртөг, уул уурхайн компани өртөг тийм үү? Барилгын компани одоо квадратын үн буурах үйлдвэрүүд гэдэг юм бол нэгж бүтээгдэхүүний үн буурах юм боломжтой. Тийм. Тэгэхээр манайд одоо компаниуд тийм энэ этгээх шатгууны нийлүүлэгч компаниудын тэр нөөцийн хэмжээ нь хэдийн хугацааны нөөцтэй байдгийг. А бид нар бол бас үндэсний эдэн компаниуд бол ерөөхдөө бол бас жоохон нөөц татаж авъя гэсэн юм бодлоготой байж байгаа. Авлаа гэд бид нарт нэг 2 сарын нөөцөл одоо багтаамж сав байгаа. Ер нь танай салбарыг те нефт шатгууны салбарыг хэдхэн тоглогчд байдаг гэдэг зах зээл дээрээ. Тэгээд борлуулалт бол ингээд байнгын баг хүн болгол машинтай болж найл болгох машинтай болж байна. Тэгээд баг ингээд зовх юмгүй борлуулалттай юм шиг санагдаад байгаа байхгүй бүтээгдэхүүнээ. Тэгээ дандаа ингэж цөм ингэж ашиг олж идэг ийм бизнес гэж хөндлөнгийн хүний нүдээр хэрэглэгчийн нүдээр ч юм уу те харддаг л та. Одоо бараг гарын 13-нд багтхаарал тоглогчд өрнө. Тэ энэ зах зээл дээр те. Тэгэхээр ер нь борлуулалт хийх гэж зовхгүй ажилтг. Тим ч амархан байхгүй л те. Маш өрсөлдөөнтэй. Тэ. Тэ өрсөлдөө юун дээр явагдах вэ? Одоо жишээлбэл манай Монгол нефт импортлогч 100 гаад компани.
100 компаниуд хоорондоо бүгд одоо өөрсдөө юм бүтээгдэхүүнээр өрсөлддөг. Гэтэл бүтээгдэхүүний тоо хэмжээ нь өөрөө лимитэд 4-5 хан төрлийн бүтээгдэхүүн байна. A92, 95 а дизель төр Chevrolet дизель ана энтер гэдэг тийм. Энэ одоо ийм цөөхөн төрлийн ижил одоо бараг их сурвалжтай хасан бүтээгдэхүүнээ бид нар одоо зах зээл дээр өрсөлдөнтэй борлуулдаг гэсэн үг. За тэр утгаараа мэдээж өрсөлдөнтэй. А нөгөө талаараа маш хариуцлагатай. Улсын нөөц бүрдүүлж байгаа бид нар улсын үндэсний аюулгүй байдлыг хангаж ажиллах шаардлагатай. Тайван цаг үед өрсөлдөж байдаг. Тийм одоо ер нь бол энгийн цаг үед ингээл маш олон Казахстан эсвэл одоо гадаадын өөр одоо бид нар ч бас гуравдагч гарцыг нэг хэдэн жилийн өмнө ийцсэн гадаадын өөр компаниудаас орж ирэх бүтээгдэхүүнүүд ч байна ингээд маш их юм өрсөлдөөнтэй үн ингээд доошоо ингээд унах юм ийм хандлагатай явж явж байгаа. Жинхэнэ эдийн засгийн хямрал ч юм уу эсвэл одоо нефт бүтээгдэхүүний хангамж тасрах үед нөгөө 4-5 компаниуд яг чичрээл үлддэг. Тэгээ бүх үүрэг хариуцлагыг бид нар ингээд аваад үнээр байргээ. Одоо энэ их олон компаниуд ямар үед гинт байхгүй болдог вэ гэхэлэр засгийн газраас дээрээс нь үн байргээ шаардлага өгөөд тэгээ бид нар яг нөгөө юу гэдгийг гадаад импортын үнээр нь бүтээгдэхүүнээ зарах шаардлагатай болдог. Энэ үед мэдээж ашиггүй зарим үедээ бол бидний бүр тэд дотор үнэ байргээд ингээд бүр үнэ орж ирсэн үнээс доогуур нь хүртэл тавьж өгдөг. Тэр үед нь бол энэ 4-5 компаниуд бүх ачааллыг өөрдөг. А хоёрдугаарт нь бас хямралын үе байдаг. Бид нар ч бас өөрсдөө нефт улдарлагч компани биш. Хоёрдогч, гуравдогч гарцаар бид нараас дамжуулж авах үе гарч ирнэ. Заримдаа Оросын холбооны улсаас тасарна. Энэ үе дээр нь болохоор дахиад 4-5 компаниудаа тасалж болохгүй гэдэг өргөв өгдөг. Тэгэхээр энэ алган дээр л бид нар ерөөсөө учир зүйн хаалт ажилладаг. Жил болох юмтай учирдаг. Зарим үед бол одоо юу гэх юм долларын ханшны өсөлттэй хувьмаас дахиад үнэ байрагдаг юм шахалт нь орж ирдэг. Энэ алган дээр бид нар ингээд үүрэг хариуцлага үрээ явдаг. А жирийн үед бол манай 100-100 лицензтэй компаниуд бид нартай үйлчилдэг. Ялчгүй улсын одоо стратегийн төвшний одоо юу шүү дээ салбар шүү дээ та хэдэж бол тээ. Дээж одоо өөрийнхөө үүсгэсэн компани дээр бол асуудлыг тоочод байвал бас хэцүү. Тэгээ очир начир нь олоод л ингээд ажилладаг. А зарим компаниуд анзаараад байхаар юу яадаг л та одоо нэг картаар нэг 50 төгрөг хямдарч जैन 100 төгрөг хямдарч जैन яасан юм гээд ийм байгаад байдаг шв. Тэгэхээр та нарт бас ингээд хямдрах боломж нь кино керманы үнэ гэж яриад байдаг шв. Боломж бол байгаад байдаг юм шиг байгаа. 1 литр шатгуун литрээр ярих юм уу одоо тоноор ярих юм уу ашиг нэг хэмжээ яваар гэдэг. Литр тон ерөөсө 2 хэмжээг хоёлаа явж байгаа. Хэдэн хувийн ашигтай байдаг? Яг одоо нефтийн тоон дутмаас гэх юм уу? Нефтийн ерөнхийдөө бол яг хаа салбар өөрөө маш том юм том дүнтэй боловч яг жилийн эцсийн баланс бол банкнаас доош орж ирдэг. Одоо банкны жилийн эцсийн баланс нэг 2-3% одоо өсөлттэй байдаг баг. Одоо бид нар бол бас л 2-3% шиг л ийм өсөлттэй орж ирдэг. Яг тэгэхээр маш том дэд бүтцтэй одоо тээвэрлэлт гэх чинь том том машинууд байн тэрний өөрийнх нь хэрэгцээ байж чинь том агуулга савнууд байж чинь тэрний цахилгаан танад хөрөмжийн зардал хүн хүч гээд аюух том авраар ажилдаг боловч тий нөгөө одоо юу гэдгийг ихэд ингээд өрсөлдөнөөс олоод үн ингээд доош унсаар агаад яг жилийн эцтэй бол бид нар баланслаад үзэхэд нэг 3% маржинтай л өрмөр гардаг ийм бизнес байдаг. Тэгээ заримдаа ч бид нар оо энэ ингэж хар баг банкнд байх хэрэгтэй ч юм уу гээл ингээл тийм ээ банкны дараа хадгалуулах юм байх юм чи баг амарч юм шиг. Танаас айгу тогчлт сайтай, ногоо ургамал ихтэй. Аа эмэгтэй захирлыг онцлог баг тий. Юу нэг эмэгтэй захирлаад чи деталь зүйлтэй их анхаарад байдаг шүү. Тэгээд офис тохлог байх нь ажилтнуудын бүтэн хэмжээнд мэдээж төлөөлдөг баг. Тэг би юм офисыг юм тогтоо тогтоо байна гэхээсээ илүү тий. Хүнд нэг ажиллахад таатай орчин үүрдүүлээ гэж боддог. Бид нар ер нь бүтрэл хичээдэг. Жишээлбэл манай одоо офис дээр сууж байгаа хүмүүс ингээд баг номын сонцооч аим шиг ярьдаг. Хоорондоо ингээд
зөөлөн. Тэгээ би энэ юм хурцтмал асуутмал байл одоо тэрийг нэг 3 минут ингээд бодож хагаад хариулчих гэдэг юм уу. Жичгэн жижиг соёлоо тий байгуулгыг. Жичгэн жижиг арга хэмжээнд авч хэрэгжүүлдэг. Тэр тал дээр нь одоо арга хэмжээ авах хүднээс ч гэдэг юм уу тий ямар ямар арга барилуудыг тий арга хэмжээ авдаг. Илүү цаг ажиллаха байлиг гэдэг. Энийг л ерөөсө хамгийн түрүүнд авч хэрэгжүүлсэн арга хэмжээ. Хэрэ илүү цаг ажиллаж байгаа бол тэнд нэг ямар нэгэн байдлаар одоо тий асуудал үүссэн. Асуудал үүссэн учраас тэрийг засах гэж хүмүүс илүү цагаар ажиллаж байгаа гэж үзнэ гэж ял хэлж байгаа. Илүү цагаар ажиллахгүй хахаас гадна ер нь олол зайнаас ажиллах систем оруулж ирсэн. Би нөгөө нэг түрүү ярьсан шүү дээ нэгдсэн үндэсний байгууллагын одоо хүүхдэд ээлтэй байгуулагт конвенцэд нэгдээд одоо залуу эцэгчүүдийг тэгээ ажлын таатай орчноор бүрдүүлэх 2020 оны одоо ажлын маань одоо эхний ажил нь олол компанийнхаа дотоод дүрм журманд одоо уян хатан цагийн систем гэж оруулж ирээд аав ээж нар маань одоо зайнаас ажлуудаа аваад бидэрт ажлынхаа үр дүнгийг тайлгнж олдог ийм систем оруулж ирсэн. А хоёрдугаарт нь олол одоо юу гэдгийг залуу эцэг эхчүүдэд олол хүүхдүүдээ ажил дээр авчираад хамтдаа өөрөө ажиллаа хийгээд хүүхдүүд нь аав ээжигээ хүлээгээд сууж болохоор ийм орчин бүрдүүлж өгсөн. Жишээлбэл энэ ингээд ийм суудлууд энэ зааланд байгаа нөгөө зааланд байгаа тий. Яг хүүхдүүд нь яг ээжийнхээ аавын хаажууд ингээд суугаад ингээд төрөглөж болдог ийм хамтдаа юу нэг ажиллаж болох юм орчин бүрдүүлээд явж байгаа. Лифт бааз гэхэр би одоо амар л олон хүн олон ажилтнууд бүжгэнсэн тийм газар байна вэх гэсэн чинь тийм биш юм ба штэ цөөхөн ажилт юм байна. А тий штэ тий. Энэ нефт агуулгах ч одоо 180,000 куб метрийн батамжтай. А тэгсэн мөртлөө ерөнхийдөө бол нэг 7-8 одоо хүний бүрэлдэхүүнтэй одоо ажилладаг. Хамгаалалтын албанаас одоо гадна. А тэгэд яагаад ингэ цөөхөн хүчээр ингээд ийм том ажил хийдэг вэ гэхээр бүх системийг автоматчлалтанд оруулсан. Бизнесүүд амжилтгүй болдог шалтгаануудыг ингээд листлэхээр үүсгэн байгуулагчтай хоорондын маргаанаас олж их тухайн бизнес ундаг, дампуурдаг, амжилтгүй болдог. Тэр дундаа найзууд хоорондоо муудах, гэр бүлийн гишүүд хоорондоо муудах, тий эсвэл гэр бүлийн компани одоо дампуурах магадлал их өндөр байдаг гинэ. Тий хаа манад анзаархаар томоохон компаниуд дээр бол найзууд л хоорондоо муудах шүү гэдэг шүү. Тэр нь гэр бүлийн эхнэр нөхөр хоёр компани удирдна гэдэг ер нь яаж зохицож ажилладаг вэ? Гэр бүлийн бизнес гэдэг чинь бас айгүй ер нь найз нөхөд ч юм уу нэг баг бүрэлдэж ажиллахаас шал өөр маргалдах зүйл байсан ч гэсэн тэр хүмүүс яг одоо юу гэдгийг нэгтгэх бие биенээ хайрлах шалтгаан тэрнээс их байдаг учраас тэгээ асуудал байх юм бол тэгээл нөгөө шал өөр гэр бүлийн харилцаагаар энэ бол шийдэгдчихэйдэг. Тэр танай компани дээр нөхөр нь илүү одоо стратегийн төвшөнд ажиллаад та бол илүү гүйцэтгэх төвшөнд нь удирдах юм гэсэн үг үү? Чи ажиллаж байна. Би компаниг ер нь нэг хэсэг нэлен ганцаар авч явсан юм. Тэгээд нэлен компани ганцаараа авч явж хагаад тэгээд сүүлд нь нэг манай нөхөр болол бас орж ирж ингэж өөрөөрөөл нь өндөрсөж орж ирсэн. Манай компанийн түүхийг ингэ ярих юм бол ерөөхдөө анх үүсгэн байгуулагдсан манай нөхөр нөгөө хэдэн өөрийнхөө найз нөхдөд хамтар үсгэн байгуулсан. Тэгээд дундаас нь болохоор манай нөхөр болохоор төрийн албаагч болоо яваад гэсэн. Тэнгүүд нь би нэг 5-6 жил энэ компанийг яг өөрөө бий дагаад удирдах явсан. Тэнгүүд яг тэр үед чинь бол миний асна нэг компани дээр хийж гүцэтгэсэн ажлууд гэж би л дээ. Гэхдээ би бол ер нь ямар бодлого барьсан бэ гэхлээр энэ компанийг ер нь жигд ажиллуулчих гэж л боддог. Тэгээд яг Монголын ингээд юу гэдэг нефтийн энэ салбар дотор бас нэг гагүй дэжгүй хувь процент эзэлж хийсэн гэд. Намаг удирсаж явах үед манай компаниг Монголын нийт зах зээлийн тэр үед чинь нөгөө бөөний борлуулалт гэж хийдэггүй. Зөвхөн колонкоро явдаг. Тэгээд колонкоро ингээд борлуулалтаа эхлэхээр нийт зах зээлийн нэг орчим хувийг бид нэг барьдаг гэсэн аахгүй. Тэгмэд манай нөхөр орж ирээд ингээд шууд энийг айгу даблдаад тэг би одоо сандгийн манай хүн ажилдаа ороод нэг ихний нэг 2-3 жилийн ингээ шинэ жил болгон дээр бид нар тайлан тавьдаг. Тэнгүүд манайх энэ жил 300% өсөлттэй байлаа. 300% өсөлттэй л. Маш их өсрөнгөө өгсөн гэж хэлсэн. Тэгээ би энэ чаас юу гэж анзаарсан бэ гэхээр эрэгтэй хүмүүс бол маш том хараад юм байна. Эмэгтэйчүүд бол юмыг жигдрүүлж гойлдралт нь оруулт юм байна
ерөөсөө тийм ялгаатай юм байна даа л гэж харсан. Ер нь компани бизнес дараагийн түвшинд гарах энэ өөрчлөлт шилжилт бас их хүнд явагддаг юм шиг байна. Дараагийн түвшинд гарна гэдэг бол тухайн компанид удирдах байгаа менежментийн багийнханд бол маш том сорилт өгдөг юм шиг байна. Тэгээд таныг одоо дөнгөж компани удирдах эхлэхэд бол компани нэлээд жижиг байсан юм билээ шүү дээ, тийм дөрвөлээ ажиллаж байсан гэсэн. Тэгээд тэр шилжилт ер нь яаж явагдчихсан бэ? Тий, чек зөв хэлж байна тий. Ер нь ал компани тэр шилжилт аяв хэцүү байдаг. Тэгээ надад бол аяв хэцүү мэдрэгцсэн. Яг хав компани ер нь жижиг байхтай гоё байдаг. Яг тэгэхээр захирал маш ойрхон суучдаг. Тэгээд асуудлуудтайгаа маш дэрэгдэн яг дэрэгдэн ажилладаг. Тэгээ хүндрэл алах юм бол ингээ бүгдээрээ тайр суучаад хилцээд. Тэгээ жижиг компаниудаа ер нь бүтээгдэхүүнүүд нь айгүй гоё шинэлэг. Тэгээд ийм шин их гоё загварлаг энэ төр за яг загвар мутаж хийж байна л да. Ер нь нэг тийм сэтгэл шингэсэн байдаг байхгүй жижиг компаниудын одоо гаргаж байгаа бүтээгдэхүүнүүд. А том компани болоод ирэхтэн зэрэгэл энэ яг асуудалтай. Энэ үе дээр яг жинхэнэ нөгөө нэг гэдэг юу гэдгийг бужигнаа өсч магддаг байдаг байхгүй юу. Тэ. Яг тэгэхээр нөгөө нэг алба хилцүүд олоод ингээд толуулаа олоод олон талд ингээд харилцаанд ороод ирэхтэн зэрэг хэрвээ энийг нь одоо юу гэдгийг бичиг одоо зохион байгуулалтын төвшөнд зохион байгуулж чадаагүй бол энэ өөрө төр чигээрээ ингээд юу гэдгийг нөгөө их нарийн гоё ажиллаж исэн энэ зай маань холдоод тэнд алдааны тоо олшроод ирэхлээр зэрэг яг шилжиж байгаа үе дээр компаниуд аюултай байдаг. Энэ үе дээр бол яг компаниуд ихэвчлэн нөгөө зөвлөх үйлчлэгээ одоо авч болно шүү дээ. Ерөнхийдөө бол зөвлөгч нар ажиллаж байна. А миний хувьд бол энэ хэсэгтэр нилэн бужигнасаа. Тэгээ бужигнаж байгаа компани аваад хэдэн жилийн дараа тэр шилжилт эхэлсэн. За би нэг ер нь олол нэг тогтворжуулах нэг 4-5 жил болсон. Нэг 5-6 дахь жил рүүгээ яг ингэ шилжилт рүү орж ирсэн байхгүй юу. Тэгээ яг хаад нэг 5 жил болсон компаниг ер нь тогтвортой компани гэж үздэг. Гэтэл манайх бол нэг 7-8 жил, 7-8 дахь жил дээр шилжилт рүү орж ирсэн байхгүй юу. Тэгэл нэлээ яг бужигнах гал байсан. Тэр үед нь олол би яг operation management айгу чухал шүү. Яг ер нь нэг актер асуудлыг очиж засна гэхээсээ илүүтэй ер нь дүрм журмаараа удирдах нь ер нь зөв шүү гэд ер нь шууд л дүрм журм дээр сууж эхэлсэн. Тэгээд нэлийн ямар ямар асуудлууд үүсч эхэлсэн бэ? Ер нь алдаа шүү дээ. Бүгэн алдаа гардаг байхгүй. Одоо энд ингээл техник удирдсан, энд ингэсэн. За тэгээд тэнд ингээл бүтээгдэхүүн гацсан, дутсан гэл ингээл алдаануудын тоол олшроод эхэлдэг. Энэ бол бочгонжаагийн хэлбэр. Хэрвээ алдааны чинь тоо 1 2 энэ төр байвал энэ контрол нь андер контрол одоо хяналтандаа байна гэсэн үг байхгүй. Эний чинь тоо нь олшроод давтамжинд ойрхон ойрхон болоод эрүүл та нар бочгонаа эхэлсэн. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочин хөтлөгчөөр Air Trans компани дэд захирал Гамбат, Төмөн Шувууд компани гүйцэтгэх захирал Болтнар өргөдөж ярилцлаа. Бизнес дээр хэрэгжүүлжсэн хамгийн одоо их супер те том амжилт авчирч ирсэн ч юм уу, том ашиг авчирч ирсэн ч юм уу, нэр хүндийн өсөж ирсэн том маркетингийн ажил нь юу байсан бэ? 19 онд манайх нөгөө олон нийтийн компани болсон, IPO гаргаад олон нийтийн одоо офцад компани болсон. Энэ бол одоо манай компани төвхөнд одоо шинэ хууц нээсэн ийм ажил болсон. Өмнө нь бол манай компани бол зүгээр гэр бүлийн юм компани байсан. IPO хийх бол зайлшгүй одоо бас энэ компани олон нийтэд таниулна, сурталчилна, хийх гэж байгаа төслүүдээ бас хүмүүст танилцуулна, тэ. Энэ нь бол яалтчгүй маркетинг одоо маркетингтэй салшгүй. Танаас нь Силенте үн төгөлөө. Тэ, Силенте. Тэр чинь одоо бас нэг чухал маркетинг уу? Ер нь бол тийм чухал юм, тэ. Яг нь нөгөө IPO-тэй харьцуулах юм бол арай бага Силенте өндөг, Омегата өндөг гэдэг. Бид нар бол яг манай үндсэн бизнес бол өндөг ба штэ. Өндгий чинь ямар бид нар нэг юм өөрчлөлт байх боломжгүй бүтээгдэхүүн байхгүй юу тий. Гэхдээ тий. Тэгээд ер нь болохоор яадаг вэ гэхээр олон улсад болохоор өндгийг болохоор бас тийм нэг баяжуулж хэрэглэх энэ юу бол байдаг аа. Тэгээд одоо баяжуулаад хэрэглэхэд бол зайлшгүй чухал ачаал бүтэлттэй юм байна. Тэгээд силенээр баяжуулах, омегагаар баяжуулах, йодоор баяжуулах гэдэг энэ юмуд бол бас энэ байна. Тэгэхээр шувууга бид нар өөрсдөө яг тэр баяжуулсан тийжээлэр тийжээгээд тэр баяжуулсан тийжээлийг эдсэн шувуу бол хэд хоногийн дараа тийм баяжуулсан тийм өндөг гаргаж байгаа байхгүй. Тэгэхээр силенээр баяжуулсан тийжээлэр шувууга тийжэн тэрний дараа болохоор силенээр баяжуулсан өндөг гарч ирж байгаа байхгүй. Энэ бол бид нар бол яг зүгээр салбартаа бас чухал маркетинг. Чухал байна. Энэ бол зөвхөн нөгөө нэг
ашиг олох нэг юм биш. Энэ бол нөгөө зайлшгүй чухал хийгдэх ёстой ажлуудын нэг юм байна. Хүний бие зайлшгүй байх ёстой. Энэ дархлааны системийг сайн барьж явах ёстой тийм эрдэс аахгүй. Энэ дутагдахтаа дэрхлээр хүмүүс бол нөгөө дархлаан сулардаг, хорт хавдрын эрсдэл нэмэгддэг гих мэт ийм судалгаанууд. Монголд хийсэн судалгаагаар монголчууд ихэнх нь ерөөсөө ийм селений дутагдалд орсон. Та чи бүр амар том маркетинг хийсэн мэт. Тэ бүр салбартаа өөрчлөлт авчрах байц. Тий. Өөр ямар маркетингийн ажил вэ? Анах US штэ. Монгол Европын стандарттай шатгууныг хамгийн анх нэвтрүүлсэн. Тэгээ энэ зөвхөн стандарт тахисмас гадна нөгөө Монголд нефтийн гуравдагч гарцсан нэгсэн баг. 2010 оны үед ингээл аюух санангууд дээр те Орос ахнар каранта хавал яах вэ гэж бүр нэг тийм хил зүгтэйсэн шүү дээ тий. Тэгэл карантны зоргтой. Тэгэл нэр одоо хаагдчих юм болоо гэх юм тий. Гарцыг нь бид нар гуравдагч гарцсан юм боёо. Сингапурын үнээр одоо тий. Бурдайлоны портоос хаанаас ч хамаагүй авч болдог юм гарцнаасан. Тэгээ энэ бол манай компанийн хувьд бол аюу тум ажил алсан. Тэгэл бид нар юу гэж адсан байх гэхээр стандартыг өсгөё. За, Евро 5 стандартын шатгууныг оруулж ирье. Манай Монгол ч бол тэр үед Евро 2 стандартын бүтээгдэхүүнээ хэрэглэдэг байсан байхгүй. Тэр хамгийн анх тэр нөө SK компанийн хүмүүс, S-Oil компанийн хүмүүс хурж ирчээд хэлжээсэн. Танаа Монгол тэгээ агаарын бохирдол айгүй ихтэй байна. Манай Сеул 1960 оны үед яг танаах шиг юм агаарын бохирдолтай байсан юм а. А манах тэгээд юм евро та стандартын шатгууныг хэрэглээд тэгээд ер нь үйлдвэрүүдийнхаа энэ янтан дээр ингээд юу яад ажиллаад ингээд манай утаа ингээд алгуулсан юм аа. Танах хэрвээ энэ стандарт руу шилжих юм бол танаа агаарын бохирдол 30% буурна гэж хэлсэн аахгүй юу. За тэгэхээр агаарын бохирдол 30% буурна гэдэг бол нэ мэддэхгүй цас нөлөөлөл үзүүлэх юм байна. За тэгээд энийг оруулж ирэх хэрэгтэй гэж бид нар явсан. Тэгээ яваад эхлээл Евро 5-ын талаа яваад байсан. Тэгсэн чи харин явандаа бид нар нэг гуравтагч гарцыг нээж таарсан байхгүй. Яагаад тэгэхээр энэ үндэстэн дамжсан ачаа тээвэрлсэн. Тэнгүүд чи энэ чи хятадын засгийн газар, Монголын засгийн газар, тэгээд Монголын газрын тосны газар, тэгээд төмөр зам, тэгээд манай компани хувийн хвшлээс тийж ингэж ажилласан байхгүй. Тэгээд нэг хувийн хвшлд бол амар томтхууц ажил байсан. Гэхдээ яг бид нар нөгөө ойгохгүй нөгөө одоо яг хариуцж байгаа альбом тушаалтан болгоны үүдэн дээр ингээл манайхаа ингээл нөгөө ачаагаа авах гэсэн чи одоо энэ дотоо яг нөгөө алхам алхмаар тийм том ажил болно гэж бид төрөөс бодоаг байхгүй. Тэгээ бид нар бүтэн жил хөөцөлцөн ажиллая. Тэгээ бид нар тэнчнээс бол маш их юм суурж амар их ажилласан. Одоо тэр нөгөө хөхрийн хэмжээг 100 дахин бууруулсан байдаг байхгүй. Тэр хөхрийг л бууруулхад л ерөөсө утга учир нь байдаг. Килограммынх нь үнэн $50 үнэтэй байгаа байхгүй. Тэгээ бид нар яг энийг оруулж хамгийн сүүлийнхаа үнийг авчаад бүр шокнд ораад тэгээ ямар ч нэг юу гэдэг юм Монголд оруулж ирээд энийг зарлаа гэд эдийн засгийн ямар ч үр өгөөж байхгүйсэн. Тэгээд заримдаа ч бас жоохон ичсэн нэрэндээ за тэгээ нийгмийн хариуцлага гэл ингээл ер нь зарсандаа хүрнэ гэл ингээл авсан. Зориулж байгаа энэ цаг хугацаа энэ сэтгэлийг ер нь бол хүмүүс маш сайн ойлгодог. Гадаадын хөрөнгө оруулалт давуу урхан компаниуд бид нар шууд цагтлчээд тэгээд манай тендерт ингээд нээлттэй оролцоороо. Яагаад тэгэхээр манай улсад ингээд хэрэгэлдэх шатгуун танаа Монголд ирсэн явдал их баярлж байна гэд. Хэдэн он гэлээ? Тэр чинь 2011 он байхгүй юу? Тийм. Тэр тэгтээ евро 5-аар ирлээд аа муу, 2-оор ирлээд аа муу мэдэхгүй л юм байна тий. Зарим нэг их сурвалжаар дизел төрш тий, автобус жижиг уурхаа антрууд ч юм бол евро 2-оор яваад байгаа байхгүй юу. За тэгээ зарим евро 2 төрлийн шатгуун хэрэгэлт автобус бол яг элдэд мэдэгддэг. Маш юм өнөртэй юм. Үнэхээр агарын бохирдол их ялгуулдаг байхгүй юу. Тий. Бид нар бол нөө мэрэгчлийн халахлаар шууд ингээл өнөрийн ингээл өнөрлөл оо энэ муу шатгуун байна. Машинаар зогсчихлоо. Нийгмийн хариуцлагын хүрээнд юм да. Та нэг сүүлийн 7 жил төв аймаг батсан мэрсэн мод тарьж байгаа. Тэгээ энэ дээр одоо нэг өвөл зүнгээ цалин аваад зөвхөн модоо тариа байждаг компаниас цалингаа аваад байждаг нэг гурван айл байж байгаа. Одоо нэг хүмүүс ч одоо ингээд нэг удаа тариад дараа жил болтол ингээд нэг бай бай болчихдаг шүү дээ. Тэгээ манайх бол яг гурван айлыг цалинжуулаад зөвхөн одоо өвөл зүнгээ хараавчдаг тэ. А тэгээ энийг манайх ердөө ил гаргадаггүй байсан. Энэ мод тарьж байгаа. Манай хамт олноор очоод хавар намртаа очоод мод тарьдээ. А намрын мод тарилтан дээр очоод нэг юм жижигхэн хөрхэн нэвтрүүл гэх юм уу та. Билдэн Facebook дээрээ тавьсан чинь манайх руу одоо хүмүүс одоо маш их ингээд баярлалаа гэж орж ирээ тий. Одоо манай Facebook-ны суугаад байна шүү дээ.
Тэгээ энэ дээр надаа яаж мэдрэгдсэн гэхээр манайх руу өөрөө нэг ингэ хоёр том байгууллага холбогдоод ороод ирж байгаа. Өө ингэ манай одоо манайх танихаас одоо билетээ авбал одоо нөгөө билет түрээс нь 1000 төгрөг ингээд мод руу орох юм байна гэх тээ. Энд чинь ингэ бас нэг тэрте тэргүй гарч байгаа зарлаа. Ийм гоё ингэ байгаль эко ногоон төгөл болцсон байт юм байна шүү дээ. Тэгэхээр хүмүүс бас ингээд байгаль эко энэ байгаль орчны асуудал бас маш их ач холбогдол үүдэг юм байна. Тэгэхээр одоо ер нь зүгээр шууд борлуулалтыг өсгөх маркетинг хийхээс илүү нийгмийн хариуцлага тийм тэмдэг ууж өгөх юм бол илүү амжилттай маркетинг болно. Тэр маань өөрөө бас их зөв бөгөөд гоё үр дүнтэй ажил нөгөө байвал хүмүүс бас тэрэнд их талархаад хамтарж ажиллаж ийн гэсэн үг шүү дээ тийм. Эмэгтэй хүн ингээд нэг амбиц карьер хөөх юм уу тийм. Тэгэхээр нэг заавал нэг золиос шаардаад байдаг шүү дээ. Гэр бүл орхигдох гээд байдаг. Эсвэл одоо гоо сайхан золиослогдох гээд байдаг. Энд бүгдийг яаж тэнцвэржүүлж авч явж гээ. Та чи 3 хүүхэдтэй гэсэн тийм. Тийм. Эмэгтэй хүн тийм. Ажлуудаа ч ер нь сайхан гялалцч чадлаачдаг тийм. Тэгээ бас гэр бүлдээ бас цагаа зарцуулж чаддаг. Өөрийнхөө бас гоо үзэсгэлэнээс анхаардаг. Байх ёстой гэж боддог. Өөрөө сэтгэлээр аягүй сайхан байх хэрэгтэй. Тэ. Гоё юм уушах. Аа дуу сонсох тэ. Жийлэл одоо найз нартаа бас нэг хөвгөлтэй яриад илэх чинь л энэ өөрөө гоо сайхан байхгүй юу. Тэгэхээр эмхтэй удирдлага гингүүд л бид нар чинь нэг юм юу гэдэг ширүүн даруун тэ. Иршүүд тийм захирлаар л төсөөлтөлдөө таны хувьд яг харьцангуй эмхтэйлэг зөөлөн юм байна. Тэгээд одоо наваа тийч хэлэхгүй юм уу? Зөөлөн биш үү? Би бол хатуул. Тэгээд өдөртөө арга барил дээр ямар арга барилаар өдөртдөг вэ? Зарчим. Ерөөсөл зарчим. Би тэгдэг гэл. Тэ. Заримдаа ч бас хүмүүсийг ядраадаг. Өөрөө ч бас ядардаг. Тэ. Яг тийм байх хэвээр. Гэтэл ингээд нуу нэг юу гэдгийг эмтэн хүн уян хатан гэл эн чи ирчсэн. Аа за тэгёо гэл нэг шийдэл төрчээд ийшээ атснаа. Өө чи болохгүй аагам уу? За тэгвэл дараа хойшлол чи гэвэл ажил явахгүй шүү. Тийм учраас ерөөсөө л яг тийм байх хэрэгтэй гэдэг юм зарчим дээр л ажилтаг тийм. Хүн ер нь ингээд нэг санхүүгийн эрх чөлөөнд хүрэхээрээ гэдэг юм уу мөнгөтэй болохоор амьдралыг ер нь юу хчүүд ажиллаач үү гэмүү те ер нь үзэх үзэл нь өөр бол тийм байна л та амьдралын үзэх үзэл нь тэрэндээ санал нийлдэг та нарыг тэгж өөрчлөгдөж байгаа анзаарэгдсэн үү яг хав бизнестэй хүн ер нь зэрэгцээл хөгжөө явчихдаг те бизнес нь хэр хөгжиж гэнэ үү тэр хэмжээ ер нь хүн ч өөрөө хөгжиж явчихдаг хэрэглээний хувьд хэрвээ ярих юм бол 10 жилийн өмнө одоо жишээлбэл анх бизнес эхэлж явах үеийн хэрэглээ одооний хэрэглээ бол миний хол буурсан. Илүү одоо ингээл нэг хоёр гоё эмхтэй бай гэж боддог бол за тэгээл нэг л ахад боломж гэдэг юм. Ингээд хүмүүс ингээ явцын донд ингээ хэрэглээгээ багсгаад ингээд явдаг байх л гэж би боддог шүү. Аа минийхээр бол ямар ч байсан бизнесгүй гэж бод бизнестэй болсон хүн бол шал өөр бол тэл юм лээ. Юмиг бас араа өөр төвшнөөс хардаг. Санхүүгийн эрх чөлөөнд хүрээд одоо юмиг арай өөр өнцгөөс харах хэмжээнд бол очиаг байна гэж бодож байна. Би бол ер нь тэгж хэлж болно. Би бол Түмэн Шууд компани одоо 2007 оноос хойш удирдаад явж байна. Тэгээ мэдээж тэр хооронд бол бас энэ бизнес гайгүй сайн өсөд хөгжөөд ингээд явж байна. Өмнөх одоо тэр 2007 онтой харьцуулах юм бол одоо бас ямиг харах өнцөг бол арай өндөө болж байгаа. Тэгээ яг хөө зүгээр ингээд бизнес одоо эдийн засаг санхүү бүх юм ингээд гайгүй болоод ирэхээр хүний өмнө бас хариуцлага хүлээж байгаа гэдэг айгуус ухамсарлалтдаг болд юм байна. Би одоо ямар байвал манай ажилчид ямар амьдрах уу гэдэг ч юм уу те. Их энгийн болдог гэдэг бол нэг манай хунслмагийн хэлж байгаа шээ. А тэгээ зүгээр ингээд харж яхад бол ингээд өөрөө одоо ингээд ганцаараа ингээд те ингээд сайхан амьдраад ингээд яваад байх бол бас зүү зөкстой ч юм уу ёс суртахуун бас яах юм блэ те. Машина байн байн солиод ингээд яваад байхад ажилчид нь автобусаар ирээд байдаг бол яах уу те. Тэгэхээр одоо бас энэ бизнес гайгүй болох яриа л ажилчтайгаа юм уу тий одоо энэ доороонд ажиллаж байгаа улсуудынхаа амьдралыг одоо бас энэ сайн болгочих юмсан өөр ихэн одоо бас энэ идж байгаа хоолыг бас энэ тий дээрэс нь эднэртэйгээ хуваалцаад ингээ явах юмсан ядаж одоо энэ хүмүүстэй гэр ороод байгаа ажилчтайгаа бол тий орон сууцтанд амьдардаг болоосоо ч гэдэг юм тэр тал руу л одоо яа тийм энэ ер нь ингээ хүмүүс ингээ илүү амжилтанд хүрээ санхүүгийн амжилтанд хүрэхээр илүү бие хүмүүсийг одоо орчин үед нэг минимал
чиг хандлага хүчээ яваад байна гэж штэ. Тэр лүгөө явд юм болол гэж ойлгодог штэ. Тэгээ усууч улам илүү энгийн хэрэглээтэй тий. Ягаад тэр нөгөө үүсэх юм а тухайн цаг үедээ үүссэн тий. Тэгээ одоо нөгөө хэрэглээнд юу ч хол вэ гэдэг рүүгээ л хүмүүс хард юм болол гэж ойлгодог штэ. Санхүүгийн эрх чөлөөнд хүрнэ гэдэг нь хэзээ хүрхийг хэлдэг юм бол та одоо жишээ санхүүгийн эрх чөлөөнд хүрсэн үү? Хүм энэ чинь хайрцаг ойлголт штэ тий. Өөрт мэдрэгдэж байгаагаараа юм уу? Эсвэл нэг юугээр тэрийг тэгж хүрсэн гэж өөрөө үзэж байгаавэ? Нэг яхав нэг сэтгэл ханамжийн нэг судалгаа яддаг юм байл л да. Яхав нэг жилийн нэг 30 сая долллараас дээш одоо орлоготой хүн гэдэг таа. Тэ 30 сая доллар хүртэл ингээ хүн гээд орлого олохтой ингээ баяртай байгаад байт юм байна л да. Тэгээд яхав тэрнээс дээшээгээ ингээ 300 жилийн нэг 300 сая доллар байдаг шиг санагдаад байна. Яхав нэг хэмжээ яддаг байхгүй юу? Тэгээд яхав тэр хэмжээнээсээ ингээ хитрээд хүн олохлээрээ их баярлдаг юм байна л да. Орлого олоод ирэхлээр нэг баярлдаг. А тэрнээс нөгөө доошоо олохлээр тэрэндээ хүрэх гээд ингээ зүтгээд таг. Нэг юм хэмжүүр байна. Тий. Тэр нь яг одоо хэмжүүр нь хідэл оо. Тэгэхээр тэр хэмжүүрэндээ ингээ хүмүүс хүрээд ирэхлээр ерөнхийдөө олвол яг санхүүгийн хэрэгчлэн хүрнэ гэсэн үг юм шиг. Тий. Яг го зүгээр таваараа гадаадд аялыг ивэл гадаадд аялчин. А өөрийнхөө одоо таламжаар одоо тий орон байрныхаа нөхцөлийг сайжруулахыг ивэл сайжруулчин. За ингээд ерөнхийдөө бол хүмүүс ерөнхийдөө болдог байгаа аахгүй. Тэрнээс дээшээ бүр ингэхлээр зэрэг тэр нь магадгүй ачаалал болдог ч юм уу. Эсвэл тэрнээсээ кайф авахгүй байх ч юм уу. Зүгээр нэг тиймэрхүү нэг тоо бол ерөнхийдөө байт юм бэлээ. Одоо мэтэж яг байр машин ч юм уу. Одоо тэр аялах ч юм уу те хадгаламжийн хадгаламж бол байна шүү дээ те. Одоо бизнес эрхлэл явж байгаа хүмүүст одоо байгаа л үлгөө. А сэтгэл зүйн хувьд нэг юм санхүүгийн эрчлэлд хүрцэнээ яаж мэдэрдэг юм бол сая бас яг тэр хэмжээнд одоо нэг сайн мэдрээг байна гэж хэлж байгаа нь бас нэг юм ч гэдэг. Ер нь одоо зүгээр хувийн бизнес эрхэлж байгаа усуд бол яг ингээл бизнест хамаг юмаа зарцуулаа л те. Ингээл байгаа мөнгө капитал те одоо дээрэс нь оюун ухаан, мэдлэг, ур чадвар, цаг заваа бүгдээр нь зарцуулаа л явна. Мэдээж яг энэ хоригдлогдсон тодорхой хэмжээний тэр нэг оолсон орлогоос ашигласаа компани эзэдүүд бол аваад хэрэглээл явна л да. Энэ бол яг зүгээр өмнөх жилүүдэд байдаг л байсан зүйл л дээ. Одоо бол бидний хувьд бол нэг юм шин юм гарч ирж байгаа. Манайх одоо жишээлбэл ингээд энэ 19 онд ингээд хувьцаат компани болоод ингээд нээлттэй хувьцаат компани болоод одоо 19 онд олсон ашигласаа одоо хувьцаа хэсэг биш нэр яг аль бисаар ногдлоо ашиг ингээд авах хөөхгүй. Энэ ногдлоо ашиг бол айгүй гоё. Одоохондоо арайхан аваагүй байна. Энэ мөнгө бол их гоё яана гэж бодод би нөгөө аваагүй байгаа ч гэсэн одоо их тэр л бол надад яг жинхэнэ нөгөө санхүүгийн хэрэг жилөө шиг авж байгаа хүндээ их гоё. Тий. Авж байгаа хүндээ ч гэсэн их гоё. Яагадгүй бол тэр бол татвар матраа бүх юмаа төлөөд яг цэвэр яг өөрт нь одоо ингээд өгж байгаа мөнгө. Энийг бол хүн юунд зарцуулах нь бол хинээс ч хамааралгүйгээр одоо энэ дураараа үрж болох мөнгө аахгүй юу? Зарцуулж болох мөнгө одоо хадгална уу, байна уу тэр нь хамаг. А өмнө нь болохоор яадаг байсан бол ер нь дандаа өөрөөс харамлаад бизнесээ өргөтгөхөд зарцуулаад те одоо ингээд явдаг байсан тийм л байгаад байна. Аа хувьцаа эзэмшигчдийн ногдлын ашиг манайх нэг 6 сард олох юм. Тэгэхээр бас нэг тэнд бол би бас компани хувьцаа эзэмшигчдийн хувьд бол бас мөнгөтэй олно. Тэр үед л их гоё нөгөө кайф мэдрэх болоо гэж бодож штэ. За таны хаа. Нөгөө хязгааргүй шуналтай гэдэг штэ. Магадгүй хүрхгүй ч юм уу, хизээч хүрхгүй ч юм байх гэж юм лөө. Тэр тухайн хүнээс өөрөөс нь л болох байх. Хүн өөрөө юу зорьж байна те. А тэрэндээ хүрээд үнэхээр гоё байгаа байдалтай enjoy байж болно. А байгаа юмда кафе аваа те. Тийм магадгүй одоогийн авч байгаа сая 200 ч юм уу те. Нэг сая төгрөгийн цалинда санхүүгийн хэрэгчлэн төрчлээ гэж ойлгож байна шүү дээ те. Хүн болгоомж ингээд хэрэгцээ таарат байвал те. Тэгэхээр одоо яг ингээд нарийн миний хувьд тодорхойлогд хэцүү л. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Экос ус. Хүний эрүүл байх гол үндсийг та мэдвгүй. Энэ бол ус. Зөөлөн шүлэг эрдсээр баялаг. Экос. Эрүүл амьдралын ус. Та нарын хамгийн одоо шүүсийг шахаж исэн чи тийм үү те? Хамгийн их сорж исэн тийм ажил нь юу вэ? Тэр ажлын ард ямар арга барилаар тэгээ бизнесийн хувьд ч юм уу яаж гарч ирсэн талаараа хуваалцаж. 10-р жил юм. А тэр үед бид нэг яг өөрсдөө тижээлийн үйлдвэрлэдэггүй импортын тижээл авч хэрэгэлдэг байсан байхгүй. Тэгээд нөгөө дахианы тижээл нөгөө загасны тос ордог, орж болдог байхгүй. Загасны тос. Тэгэхээр загасны тос чинь өөрөө нэг жоохон үнэртэй шүү дээ. Тэгээд тэр тижээлийг эдсэн шуу жоохон тийм үнэртэй өндө гаргацдаг. Тэгээ ингээд байжсэн чинь хэрэглэснээс гомдол гарч таны өнд үнхийрсэн байна. Манай өндөг бол шууд өглөө нь үйлдвэрлэгдэл өдөр нь хэрэглэгчийн гардар очиж ямар ч тийм нэг муудах
боломж байхгүй байхгүй. Тэгэл тийм гомдол гараад ингээд тэр нь ингээд хэд хэд давтагдаад ингээд яа. Ерөөсө учраа олдгоо. Тэгэл янз янзэр ерөөсө өндөгнийхөө учрыг бол яагаад байгаа цөмөрө олохын тулд бүх өндгөө хагалж үзлээ. Үйлдвэрс бүх өндгөө ингээд хаглаад ингээд өө тэр чинь өдөрт бид нэг тэр үедээ бас нэг бизнес арай их хэмжээгээр үйлдвэрлэдэг бас нэг өдөрт ихтэй 40-50 мянган өндөг хагалж байгаа. Бүгд энгэ хагалж байгаа байхгүй. Тэгээ яг хаанаас гарч байгааг нь мэдхийн тулд тэгээ тэрийг хэдэн өдөрт давтаж яж байгаа юм. Тэнгууч нь нөгөө шуучин хаяа тийм өндөг гарна хаяа гарахгүй. Бас их нэг юм юутэй маш олон янзар үүссэн. Тэгээ тэгсэн чинь сөүлд нөгөө тижээлийн орцонд нэг юм загасны тос орцсон байсан. Загасны тостой тижээл хэрэгэлсэн учраас тийм нөгөө өндөг нь жоохсны юм загасны тосны тийм загасны тос ч өөр нэг юм өмхийсэн юм шиг өндөг гарч байгаа. Тий. Загасных шиг. Тэр бол миний хувьд бол хэдийн ухаан үргэлжилсэн. Тэгээ олох гэж 2 сар болж байгаа байхгүй. Олох гэж. Гарал үүслээс нь ч хүртэл судалж үзэж байгаа байхгүй. Тэгэл нэлийн олон судалгаа хийгээл үзэнгүүт л яалтчгүй нөгөө нэг ганц юм дээр л яг тэр очиж байгаа. Тэр нь эдсэн тижилт. Угаасаа нөгөө шуучин гарах гарцны юус юу идэж хэрглэж ийн гэдэг л айгүй чухал байхгүй. Тэгээ тэрнээс хойш за шууны тижилт бол загасны тижилт доос юусо орж болохгүй айгүй эрсдэлтэй юм байна. Хүмүүс буруугаар ойлгож байна. Тэр л болоод миний одоо энэ 10 хэдэн жилийн түүхэнд одоо хэвээр хар дарсан зүйлсэн л та. Хэрэглэгчнээс гомдол гарахэд айгүй хэцүү хариулж чадахгүй. Тэгээд шоу судлаач болох шахсан биз тээ. Хөө, тэрийг бол тэгтээ бол бид нар бол дахиад судлаач бол үжээ болцсон байсан. Тэгтээ л ер нь бол мэдхгүй байсан юмны нэг л болж байгаа. За, за, за. За та яриахаар. Тэг хүндрэлийг бол асуудал ингээд учирсна ярих юм бол яг хөө зөндөл асуудал учирдаг л да. Тэгэд би бол асуудал учрахлаар ер нь бол за, за. Тэг одоо тэг хаана алдаатайгаа олж мэдээл гэж боддоо. Тэгэл ханаас нөгөө мөрдөн байцагч гэл явдаг. За одоо яасан? Тэгсэн чинь дараа нь яасан? Тэгсэн чинь тэгсэн ингэ холбоосод юм бодож үздэг. Тэгжээд хаана алдаа гарсны л олдог л доо. Аа гэтээ хамгийн гайхамшигтай нь хаана алдаа гарсны нь олохдоо хизээ хамгийн сайн олдог вэ гэхээр алдаа гарсны дараа олдог байхгүй юу? Аа алдаа гарахаас өмнө алдаа гарч магадгүй байх нь судлаатах гэхээр их сонир судлагддаг байхгүй юу? Тэгэхээр нөө алдаа гарсны дараа нөө хүний сэтгэл зүй айгу хүчтэй болдог юм байна л да. Юмнд нэг айгу мэдрэг чанар нь айгу өндөр ээж яддаг. Айгу юм буцах замгүй болчих жоох байхгүй. Тэгэл маш ингээд нямбал ажилдаг. Аа нөгөө өмнө нь судалж байгаа нь болохоор ямар нэг юм найтцсан. Энэ гайг бах уу? Тэжгүй бах уу? Зүгээр илгүдэ гэдэг нэг хин нэгэнд ч юм уу, ял нэг газар ч юм уу юмаа найтчаад ингээд дотоо судалдаг юм шиг лээ. Тэгэл яг уу тэгэл судлаад мэдээж оруулдаг л да шинэ ажлуудыг. Гэхдээ яг уу алдаа гарсан нь бол манах чи яг үүдэ нөгөө нэг уул урхаад шатуу нийлэлдэг учраас тээвэрлэлт тэгээд дээрэс нь одоо тэнд чинь ингээд тээвэрлэлтэн дээр аягүй асуудал гарах гэдэг. Яа тэгэхээр тээвэрлэлт чинь маш хүнд даацсан машин явж байгаа. А хоёрдугаарт маш хол зам туулж байгаа. Тэгээ олон хоног явна. Тэгэнгүүт чинь тэнд дунд нь ингээд нэг машин эвдэрх юм болвол тэр зүгээр машин эвдэрсэн хэрэг байдаггүй байхгүй. Энэ том системийн алдаа явчихдаг. А бүтээгдэхүүний хувьд яг импортын бүтээгдэхүүн байдаг учраас чанарын хувьд аль нэг санаа зовдггүй л дээ. Олон нэг алдаа гарч байгаагүй. Манах нэг маш том уул уурхаан гэрээ хийсэн. Тэгээд уул уурхаан гэрээ хийгээд манай энэ тэврийн жалаач нар нэг л алдаа гаргаад тэгээл нэг 2-3 алдаа давхцаал ингэсэн. Тэнгүүд нь би бүх ингээд шат шатныхын захирлуудыг нь бүгдийг нь ингэж ажилласан ингэж төр төтгөл зүүлж хагаад бүх ажил руугаа өөрөө шууд ингээл машина хамаг нөгөө нэг агуулгынхаа офцыг өмсөөл бүх машинуудаа өөрөө ингээл удирдаал ингээл аваад явж байгаа хгүй яа тэгэхээр нөгөө өөрийн биеэр судалгаагаа хийж үзчихэ. Тэгэхэд л хамгийн эхлэх ажил нь бол ингээл агуулгаас эхлэл явж байгаа хгүй. За агуулга дээр бүх жалаач нараас цуглуулж ирэл. За та нар гарахаас өмнө ямар чеклист бүгэлдгөө. За хин одоо та нарт зааварчилгаа өгсөн, хизээ өгсөн, за хууцуд нь хаана нэ яасан ингээл. Тэгэл замдаа гарч явж хагаад хаана тэнгууд нь замдаа нөгөө зогсдог юм стопудаа шалгаж үзэх мүцэх гэж хагаад тэгээ алдаагаа олж исэн. Тэгээ алдаа нь бол хотоос гарах дээр олоо шалгах листен дээр бол алдаа гарч байгаа хгүй. Тэгээ би энийг бол юу гэж хэлж байгаа гэхээр хэрвээ алдаа гараагүй бол хэрвээ тэр манай тэр ганц нэг хүмүүс алдаагүй бол би магадгүй мэдхгүй л яваад байгаа хгүй. Тэгэхээр би бол заримдаа бас алдаа гарахыг маш их ажлынхаа гүн рүү орох юм боломж гэж хардаг тий. Тий. Тэгсний хүчээр бол бас нэлээд юмудаа нэг хэсгийнхаа одоо компанийг нэг 10% юмнаас бүтнэх юм бол нэг алдаа гарахад нэг 11-ийг нь бол нэлээд янзлаад автгал гэсэн үг.
За мэднэ. Бүх юм надад чеклэд авдаг тий. Асуулт нэрээ юусэн юм бэ? Корона гараад ингээ хүмүүс гэрээсээ ажилласан ч нэ борлуулалттай энэ төр унгаахгүй явчихдаг байгаа компани байгаа шне. Энэ дээр байвал яаж вэ? Тэгэл та. Тэгэхгүй. Тэр асууч болгоо. Тэгт. Яг го корона ингээд нөгөө нэг ер нь ингээ гараад хүмүүс нөгөө нэг ажлын режим нь химнэлэн гэдэг шал өөр болоод ингээд зэрэг нэг хэсэг бол шок норчаа. Тийм үү. Гэртээ ахс та болоо явах хэстэн болоо ахс та байх гэдэг тийм. Тэнгүүч одоо яг манай компанийн хувьд бол яг хоёр хуваагдчих эхэлж байгаа хгүй. Яг тэгэхээр зарим хэсгүүд нь болохоор таслахгүй, үйлчлэгээ таслахгүй онцгой байх тэгээд ажиллаж байгаа. Заримыг нь амраах бай тэрэн дээр нэг хэсэг маргалдаад авчаа. За тэгээ яг жигдэрч л амлаа. Тэгээ одоо болохоор бид нар юу болж байгаа гэхээр ерөөсөө өмнө нь бид нар аягүй их тийм нэг нэг тээврийн юм логистикийн зардал их гаргадаг байсан юм шүү дээ. Жишээлбэл одоо объектуудаа ирэх гээл тойрох гол машинда сууж аваад явдаг л байсан. Одоо бол бид нар яаж байгаа гэхээр нэг дор шууд ингэж том дэлгэц тавьж агаад өглөөнийхөө одоо бие биендээ нойроо өгөх болцолтой шууд нэг дор нэг дэлгэцэн дээр яагаад бүх объектууд нь бүгдээрээ ингэж өглөө нэг цагт холбогдоод тэгээд өгөх болцолтой. Тийм өглөө болгоно бие биендээ урам өгч ингэж өнөөдрийнхөө ажлыг ингэж одоо сайн ажиллаараа гэдэг бие биендээ хэлээд эхэлдэг. Яг нь тэхин бол яг тухайн нэг объектэн дээр л байдаг байсан чинь одоо компани даяараа бие биендээ одоо үгээ хэлээд шинэ өглөөгөө эхлэх хэлцээр дамжуулж байна. Тийм, эхлээр дамжуулаад. Өмнө нь жишээлбэл одоо ийм боломж байсан л байгаа аахгүй юу? Ер нь бол одоо ерөөсөн шинээр ямар ч юм нээгдээгүй. Гэхдээ яг нөгөө хүн чинь нөгөө амар ийм эрчимтэй ажилласаа болоод нөгөө шинэ юм олж нээх нь айгүй бага байт юм байна. Ямар ч лээс нөгөө томрох хэвээр улам ингээл нөгөө нэг одоо илүү амжилт үзэх хэвээр гэл үзүүлэх хэвээр гэл уралдаад байдаг ямар нэг юм байдлаар а одоо бол илүү төвлөрөөд юу хийлээ бид нарт ямар нөөц болцоо юу байна уу гэд өөрсдийнхөө нөөцийг илүү их одоо ашиглаж эхэлж байгаа хгүй. Тэгсэн чинь ямар ч лээс бидний хувьд бол одоо компани нөгөө нэг дотоод одоо салбар хооронд явдаг зардлыг бол бууруулчлах юм байна. Ингээл уралчих юм шүү дээ. Бүх техник нь байсан байгаа хгүй. Техникээ ч дотуул ашигладаг байсан юм байна гэдээ сая бол тэгж ажилласан. Тэ. Нэр л компанид яг тийм боломжоо өөрөөр харж эхэлж байгаа. Тэ. Одоо шинээр эргэж харж эхэлж байна гэсэн үг. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Экосус. Хүний эрүүл байх гол үндсийг та мэдхүү. Энэ бол ус. Зөөлөн. Шүлэг. Эрдсээр баялаг. Экос. Эрүүл амьдралын ус. За, би өглөө нэг ерөнхийдөө нэг 5:30 гээд босч тээ. Өглөөрт ер нь босох ер нь их ажлын бүтэмж сайтай шүү дээ, тий. Аа, тэгээд өглөөрт босохын тулд ер нь арай бас эрт унтах хэрэгтэй. Нэг 10 цаг байд унтчих та. Аа, өдөр тутмынхаа ажлыг Google-ээр ер нь төлөвлөдөг. Аа, Google бол ерөнхийдөө бол бүх эцсийн шийдвэр гарсны дараа л төлөвлөдөг юм аа. Тэгээ өглөөдөө би нэг эрт баслаа гэдэг нь бол ерөнхийдөө нэг цаг хэрэгтэй тухайн өдөртөө хийх ажлаа төлөвлөж боддог гэсэн. Ай би ингээд заримдаа орж ирэх хүмүүст ингэдэг байхгүй. Энийг ингээд хийгээрээ, ингээд хийгээрээ гэж шууд амар хурдан хурдан яриад ажиллаа өгч гараа авчдаг байхгүй. Тэнгүүд заримдаа намайг хүмүүс тэлдэг л да. Захирал ерөөс наа сонссонгүй гэд. Заримдаа би бас сонсохгүй бас байдаг надад бас сул тал би. Тэгэхээр яг би зүгээр ягаад тийм яаралтай юм хурдан хурдан ажиллууд өгдөг вэ гэхээр тэгж байгаа үедээ бол нэгэн сайн бодцсан ажиллуудаа л тэгээд маш юм шууд тэгнийгээ л өгчдөг. Аа яах стан болоо гэж нীলээ эргэлдэл байгаа бол бодог байналал гэсэн үг. Манай гэрч ер нь нীলээ олон номнод эн тентэл дэлгэтэй байдаг. Нэг доор хайж нэг бараг 5 ном нэг зэрэгэл эн тентэйчтэй. Галтгоон дэрхэд нэг ном, унтлахны өрөөнд нэг ном, тэ ажлын өрөөнд бас нэг ном гэл ингээл зэрэг зэрэг ер номнод шатартай. Сонирхолтой байдаг. Тэгээд одоо бол нীলээ одоо анхаарал төвлөрүүлж уншуулж байгаа хоёр ном бол нөгөө нэг нь болохоор principles гэж зарчим гэдэг ном, нөгөөх нь болохоор энэ холболтын эдийн засаг Паракана гэдэг эдийн засгийн гаргасан нэг ном байгаа. Тэр Паракана бол ер нь дэлхийн ихэнх орнуудаар явцсан. Ямар ер нь хотууд нэлээ хурдцтай хөгжиж байна уу? Тэгээ ямар улсууд ер нь хөгжиж байна уу? Хөгжлийнх нь нууц нь юу юм гэж ер нь судалж явсан байлээ. Тэгэхээр ерөөсөө тухайн улсыг ингээ хүчтэй чадалтай байлгаад байдаг хөгжлийг нэг шийдэт байгаа асуудлууд нь тэр тухайн орнуудын
бусад хотуудтайгаа, бусад орнуудтайгаа холбогдсон энэ дэд бүтц холбоосыг гэж үздэг юм бэл. Хамгийн сүүлд би нэг одоо миний найз энэ гандалгаар агшидаг. Дээрэс нь одоо манай одоо оюун гэрэл ноо нодон ламыг бичсэн оюун гэрэл гэж одоо зохион байгуулсан. Одоо бестселлер номыг хэрхэн бичих вэ гэдэг сургалтанд суусан. Одоо миний хувьд бол ийм тэсэн хөндлөн сургалт юм шиг хэрнээсээ маш сонирхолтой байсан. Нэгтлээс бол яхаа бүтэлч үйлдвэрлэл талаас нь сонирхсан. А хоёр талаас бол хизээ нэгэн цагт те би одоо ер нь бол бас настай одоо нэг тийм сайхан эртээ суусан завтай хүн болно. Тэр үе дээр бас би ямар нэгэн сонирхолтой маш гоё юм роман бичхийнсэн гэж ер нь бол өөрөө бас мөрөддөг. Нэг боломж гардаг бол би нэг паршутаар одоо шүхрээр одоо бууж үцхийнсэн гэж боддтой. Тэ. Мэдээж маш эрсдэлтэй. Одоо нисээд бүхнийг одоо дээрээс хараад шүхрээ дэлгэхтгийг хараад ингээ баярлах тэр мэдрэмж ямар байдаг бол гэж хаяа боддог. Тэ. Таныг би бас улстарт өөрийгөө сорж байгаа гэж сонссон. Наа одоогийн байгаа энэ улс төрийн нэр хүнд те улс төрчдийг харах үндсгийн хувьд одоо нэгэнт ингээ улс төрт орсон хүнийг дараа нь ингээд магадгүй сонгогдсон ч вэ сонгогдоогүй ч вэ дараа нь ингээд уг нь бол бизнесийн хэлээр нэр хүндтэй байгаад байдаг л да те баялаг бүтээгчд олон хүнд цалин өгч ирэнгээ. Тэгээд улс төрт ороод ирэхээр л хүн одоо тухайн хүнийг айгүй сөргөөр харж эхлэх байгаа юм л да. Аа нэг улс төрч гэдэг үү тий. Тэгээ та энийг тооцож улс төрд орж байгаа юу? Яг би эхлээд бол Пунсалмаа сангаа бол нээж одоо юу гэдэг юм. Олон нийтэд одоо тийм үү итгэвтэй байгаад тэгээд олон одоо юу гэдэг юм үндэсний компаниудыг одоо нийгэмд ийм том том маш гоё юм нийгмийн эрэг гоё гоё юм өрчлөлтүүдийг хийсэн гоё төслүүд хэрэгжүүлээчсэй гэж бодоод түрүү жилийн 7 сарын үед би энэ ажлыг хийгээ явсан байхгүй юу. За тэгэнгүүт тэрний дараагаар бол манай одоо намын журмын нөхөд маань надад бас санал болгосон. Чи ер нь одоо ингээд олон нийтийн ажил хийгээд явж байгаа юм чинь улс төрд ингээд өөрийгөө сайгаад үзэл яас юм бэ гэд ингээд надад хэлсэн. Би энийг бол яг уу бас шууд надад ингэж нөгөө хүлээж авахд жоохон хүндрэлтэй аа. Яагаад хүндрэлтэй аа гэхээр миний өөрийн компанида эхлүүлсэн маш олон ажлууд ээжтэй те би бол одоо ингээд зам тэгээд энэ барилгын салбар гэд нэлийн олон одоо миний араад жилийн төлөвлөгөө ингээд явж байгаа. А дээрэс нь одоо Пунсалмаа сангийнхаа хүрээнд одоо Монголын бүх эмэгтэйчүүд сургалтанд цуваад одоо анхан шатны одоо мэдлэг олж аваад өрх өрхтөө үйлдвэрлэл хийгээд тэгээ хамтдаа нийт ингээд бүх савангаа Монголдоо үйлдвэрлэж ингэвэл нэг 30 мянган айл өрх 30 мянган эмэгтэй ажилтаа олчих юм чинийлэг давхар л ороод ирэх юма гэд би миний Пунсалмаа сангийн төсөл явж байгаа хгүй энэ бол маш гоё төсөл. А гэтэл ингээд улс төрөөр ингээд одоо та ингээд үгээлээж улс төрийн дуу хоолойлооч гэд ингээд зэрэг би юу гэж бодож байна вэ гэхээр бас байж болох хувилбар гэж бодож байгаа. Яагаад би тэгж бодож байгаа юм гэхээр би одоо өнөөдөр компани удирдаад 15 жил болж байгаа байхгүй юм. 15 жил манайх маш ундар татвар төлдөг. Монгол улсын татвар төлөлтөөрөө бид нар зарим жилд бид нар топ 10 татвар төлөгчийн нэг болсон явждаг. Зарим жилдээ топ 15 татвар төлөгчийн нэг болсон байдаг. А түрүү жил алхахлаар манайх бол харцангуй доошоогоо татвар төлөлтөөрөө топ одоо 15-20 л орж ирэхгүй баг татвар төлсөн. А тэгэхээр бид нар шинэ төсөл замын төсөл рүү орж ирсэн тал бүгдөө. Тэгээ би энэ хугацаанд бол ингээд юу гэж одоо найдажсэн гэхээр би монгол хүн. Би одоо Улаанбаатар хотын иргэн тийм үү. Ингээд нэг юм юу гэдгийг одоо өөрөө компани гоё болохыхаа ярээр хүн чинь бас тэлдэг, гадаад явдаг тий. Одоо юу гэдгийг одоо бас боломжуудыг хардаг. Гэтэл Сингапур, Казахстан тий. Одоо юу гэдгийг хуучин соц системээс ижилхэн гарсан Вьетнам гэл орнууд маш амар хурдцтай хөгжөөд байдаг. Манай Монгол яагаад ингэ хөгжил удаашраад байна вэ? Би тэгээд ингээд ямар нэгэн байдлаар ингээд Facebook дээр бичиж үздэг байхгүй юу? Эн ингээд ийм иймийг засчмаар байна. Тэгчмээр байна гэхэлэр хүмүүс намайг ойлгохгүй. Чи нефтийн компани захирал гэсэн. Тэгээ яагаад энийг яриад байгаа ингээд надаас учир шалтгаан хайгаад байсан л та. Тэгэхээр би сая ер нь хүмүүс намайг ингээд улс төрд ороод идэвхтэй яваач гэх үед нь би бодсон. За ер нь би улс төрч байжгаад энэ одоо бизнесээр учирж байгаа энэ хүндрэлүүдийг
тий улс төрт байжгаад ингээд хэлбэл илүү намайг хүмүүс сонсох юм биш үү гэж би бодсон. Бизнесээс би юу хийлж болох вэ гэдэг нь зэрэг одоо татвар төллөөг яриад байна шүү дээ. Гэтэл энэ нэг тий одоо манай компани шиг 100,000 тий өчнөн 90 орчим мянган одоо компаниуд Монголд ажиллаж байгаа шүү дээ. Энэ олон мянган компаниуд нь яг манайхад ажиллах татвар төлж байгаа. Тэгээ энэ татварын аз зарцуулалт нь яадаг юм. Тэ энэ татварын зарцуулалтын дээр хэрвээ одоо бизнес олгох, бизнесийн ажлын байр олгогч бид хэдэт энэ татварын одоо зарцуулалт нь таалагдахгүй байх гэвэл бид нар энэ дээр яаж орж ажиллах юм? Би энэ дээр дуу хоолой олох юм биш үү гэж бодсон. А би бол юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр өнөөдөр манай одоо төсвийн одоо нийт одоо компаниудын манд татвараас одоо бүрдсэн төсөв байна шүү дээ. Энэ төсвийн зарцуултыг би илүүтэй хэрвээ би одоо шийдвэр гаргах төршөнд ажиллах юм бол илүүтэй манайх шиг олон компаниудыг үүсгэхэд зарцуулмаар байна. Тэ одоо тэр хүмүүсүүдийг хүрхийн ажих уу, жижиг ажих уу, дундаж ажих уу тэ энэ бүх энэ ажих уу нэгжүүдийнх нь үйл ажиллагааг нь өсгөхт нь энэ төсвийн орлогоос зарцуулалтмар байна. Мэтлэн ял татвар төлөөлөдэг томорхон маш бага. Тэгээд шинэ компани үүсгүүд нь цөөхөн энтер байгаад ах юм бол энийг одоо төсвийн зарцуулалт нь ямар байна? Энэ дээр одоо бидний хийж чадах юм юу байх юм болоо гэд ямар ч бизнес эрхлэгчүүд ботход хурж байгаа хгүй. Тэр утгаараа би бас энэ улс төрийн дуу хоолой болж явах нь бас зөв юм болоо гэж би бодсон. За баярлалаа. Бидний урилгыг хүлээж авч нэвтрүүлэгт маань сонирхолтой яриа өрнөсөн танд баярлалаа. Таны ажилд амжилт хүсье. За баярлалаа. Ингээ танаа сайхан нэвтрүүлэгт би бас зочноор орж ирсэндээ одоо өөртөө бас их бахархаж байна. Тэгээ та бүхтийн ирээдүйн удаа ажилтнаа сайн сайхан.